За. Энэ танилцуулга чинь жоо хангалтгүй л орж ирлээ дээ. Тэгээ бид түрэн зөв яриад байгаа шүү дээ. Сайд нар ч байх хэвээр. Бид хариуцлага тооцох хэвээр. Тэгжээж бид нар чинь цаашдаа одоо юм чинь зөв өдрөд орох хэвээр гэж сайд чинь хэлдэг шүү дээ. Энэ хямлтын асуудлуудыг хэр тавьж яана та хайд? Зөвхөн мэржлийн хямлтын газар тавиад байна уу? Эсвэл та нар энэ хямлтанд нь оролцож байна уу? Саа чинь энэ гол усуул юм чинь одоо бас нэлээд эвдэрч дууслаа шүү дээ. Хоёрдугаар нөхөн сэргээлт нэрээр нэг хайгуул майгуул хийгээд ингээд бужигнуулаад ах юм аа. Энэ яг ямар учиртай юм бэ? Энэ байх ёстой юм уу? Байх ёсгүй юм уу? Энэ дээр бүр нэг тодорхой нэг хариулт өгөх гэж. Тэгээд хайгуулын лицензүүдийг ингээд харсан чи одоо эн чин та нар хайгуулын лиценз өгөх бодлого гэж байна уугүй юу? Одоо жишээ нь бид нар хэлсэн шүү дээ. Үндэсний хөгжлийн газартай ч байдığım уу бүхэлд нь ер нь Монгол улсынхаа эдийн засгийг бас нэг томоор нь харъя гэж. Тэгээд ямар ямар аймагуудаар нь ерөөхдөө бол бас нэг ийм уул уурхай талынхаа олборлтыг хийдэг. Ямар аймагаа болож ингэн ногооноор нь аваад хадгалах гэдэр гээд нэг ийм бодлого болоод бид нарт байх ёстой гэж бододог юм. Мал аж ахуйтайгаа газар тариалантайгаа уялдуулаад эдийн засгийн бодлого бид нарт төлөвлөл байх ёстой шүү дээ. Тэг ийм төлөвлөлт бодлогыг та нар хийж гэнэ үгүй юу? Шинэ одоо Булган аймаг гэдэг чинь би бол их л баг лицензтэй баг олдруулалттай газар аймаг гэж ойлгодог шүү дээ. Тэгсэн юм чинь 48 болцсон явж шүү дээ. Нилээн дээгүүр л овцсон явж байгаа юм. Тэг эн чинь мал аж ахуйгаа газар тариалантайгаа уялдуулаад ингээ бодсон бодлого, үйлдвэрлэлийнхэн бодлого, хаана үйлдвэрлэл нь байх юм, хаана мал аж ахуй, хаана газар тариал, хаана уул уурхай байх ингээд ингээ нэг уялдуулсан тийм бодлого байна уу? Нэг ийм гурван асуултанд хариулдаг шүү. За дэлгэр жаргал. Дэлгэр жаргал. Хаавн хэдэн номерт үз сууж ин хаана? Чин юу ортод ирдэ? Тийшээ суулчих та. Милэн нарийн хариулах та энэ. Хоёр номерт суулчих. За. Хоёр номерыг өгье. Тодорхой тодорхой хариулаад яваарай. За та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. За уулуурхан бодлын газрын дараа дэлгэр жаргал. За нөхөн сэргээлттэй холбоотой за мэргэжлийн хяналт за манай Ашнамалтмал газрын тусны газар төлөвлөгөөт томилтоор явдаг. За бүх аймагаар бүсчлээд за баруун зүүн төв за дархан сэлэнг заамаар гисэн үснүүдээр төлөвлөгөө томилт яваад цаашдын газар дээр нь авах хэмжээ тэрийг бол мэргэжлийн хяналтаа хөрвүүлдэг байгаа. За. За хариуцлага бас тооцох одоо асуудлаар бол бид нэр бас мэргэжлийн хяналт болон за байгаль орчны яам энтэйгээ бас хамтарч бас нэгэн бодлогын бичрэнтийг босруулж байгаа. За нөхөн сэргээлтийн журам бас босруулаад хувь сайдын үрээнд батлуулахаар бэлэн болж байгаа. За цаашдаа бид нар бас мал аж ахуй за газар тариалан энтэйгээ бас бүс нутгийн хэмжээнд бас өсчлээд аль аль салбар бас хөгжих талаар бас нэгэн бодлогын бичрэнт бас төсөл судалгаа хийгээд явж байгаа. За тусгач хүрлийн за Булган аймагт бол бас 48 тусгач хүрл байгаа. За энэ бол бас бүс нутгийн хэмжээнд бол бас нэлээд бага ажиллаж байгаа. За анх бол тусгач хүрлийг бол анх авсан тэндээс бол ашиглт руу шилжиж байгаа нь бол их бага байгаа. За хайгуулын хэмжээнд бол нэг 80% нь явж байгаа. Тэгэхээр эдгээр бол бас хөрөнгө оруулалт, бус шалтгаан, нас шалтгаалаад бас үйл ажиллагаа нь бас зогсон байдалтай байгаа. 3 номер нандин жаргал. Тэгэхгүй бол наач зэрнэч нэг олигтэл хариулахгүй байна даа нэг л. 3 номер төрөнөр юм чинь дараа. За ерөнхийдөө бол уул уурхай хүндөлтрийн яам ашигтмалтмал газрын тусны газар мэрэгжлийн хяналтын газраас бид нар ээлжилж шалгалтыг бол хийж байгаа.
За ялангуяа бол аймаг орон нутгуудад одоо нөхөн сэргээлтийн журмаар за хууль бус алт олборлогчд бол их байгаа. За саяхан бол бид нар бол хоёр чиглэлээр явсан. За нэгтгэн бол Архангай, за Баян-Хонгор, Өвөр Хангай гэсэн чиглэл. А дараагийн чиглэл бол Сэлэнг, за Заамар гэсэн. За ингээд бол бид нар шалгалтын явцад илэрсэн зөрчлийг бол ингээд мэрэгжлийн хяналтаа нийлээд тоног төхөөрөмжийн лацтаад ингээд аваад ирж байгаа. За тэгэнгүүт манай одоо хууль эрх зүйн орчин бас тодорхой биш байгаа юм л та. Техник тохон тоног төхөөрөмжийг аваад ирнэ. А тэгэнгүүт нөгөөтгэн төрөөсөлцөн тоног төхөөрөмж болдог. А тэгэнгүүт төрөөсөлцөн тоног төхөөрөмжийг хуулийн дагуу бол бид нар хураах эрхгүй. А төрөөслөгчдөнд буцаага өгчдөг. Ингээд нөгөө хүмүүс манд буцаагаал одоо техник тоног төхөөрөмж одоо өгж явуулаад ингээд дахиад хууль бус алт олборлогч ингээд нэмэгдээд идэг. Тэгэхээр энэ юу хэлж байв гэхээр эхний хэлжинд бид нар бол яах аргагүй ашигтмалтны хуулийг одоо өөрчлөлт оруулъя. За түгээмэл тархацтай ашигтмалтны хуулийг бас ингээд өөрчлөё. Тэгэхгүй бол түгээмэл тархацтай ашигтмалтнал бол зөвхөн хайрга дайрга олборлох ийм одоо зориулалттай байдаг. Гэтэл өнөөдөр бол дандаа алтны илэрцтэй талбаануудыг авчихсан байна. Ингээд ирэхээр бол ерөөсөө энэ хуулийн нэрийн дор хууль бус алт олборлогчдыг одоо юм дэмжих ийм одоо үйл ажиллагаа болж байгаа. Тэгэхээр бид нар хамгийн түрүүнд бол хууль эрх зүйн орчин одоо бол уул өрхөн багцлуудын одоо төслийг бид нар өргөн барьчихсан байгаа. Энэ дээр бол эхний хэлжинд бид нар түгээмэл тархацтай ашигтмалтны хуулийг бол өөрчлөлт дараа нь бол ашигтмалтны хуульд бол нэмэлт өөрчлөлт оруулж одоо энэ хариуцлагын механизмыг одоо сайжруулах хэрэгтэй байна. Ер нь бол тэгэхгүй бол энэ алт хууль бус алт олборлогчдод маань бол хизээч бол зогсохгүй ингээ яваад байх юм шиг байна. Ийм л дүр зураг харагдаж байна. Тэрд нэг шивэн тодруулын 1 минут өгье. Хэдэн сүүлийн үед хэдэн уурхаа хэдэн одоо лицензэг цуцсан тийм нэг тоо байна уу? Тэрийг нэг хэлээд гэж. Хоёрдугаар би сая асуусан шүү дээ. Нөхөн сэргээлт гэж ер нь ямар учиртай юм яваад байна? Яг ямар учиртай хууль юм бэ? Үнэхээр нөхөн сэргээх юм уу? Эсвэл одоо нөхөн сэргээлтийн дор алт олдуурлах жижиг тийм бичил уурхаа бий болгох тийм утгатай юм уу? Яг тодруулаад хэлээд өгөөч. 3 номер хариулъя. Ажлын хэсэг. За уг нь одоо мэрэгжлийн байгууллагын зүгээс бол нөхөн сэргээлтийг бол одоо тодорхойлцсон байгаа. А гэхдээ энэ бол яг өнөөгийн байдлаар бол бас нэг хариуцлагагүй аж ахуй нэгжүүдээр гараад байгаа нэг юм тохиолдол байгаа. За бид нар бол энийг бол эхний ээлжинд бол Архангай Өвөр Хангай таруул хараад байгаа. Яагаад гэхэд одоо тухайн компани нөхөн сэргээлтэд хийцэн талбаарууга дахиад оруулчихж байгаа. Яагаад ингэж оруулж ийнё гэхээр нөхөн сэргээлт нь одоо 2-3 жилийн өмнө хийгдсэн. А гэхдээ алтан авахтаа нэг 60-70% давцсан. А 40% одоо аваагүй технологийн процессд бас муу байсан. Яг тэр үед авчихсан. А энэ дээр өөрийнхөө хайгуулын одоо тэр ашиглалтын тусгай зөвшөөрөлтэй талба дээр дахиад гэрээ байгуулад аж ахуй нэгжүүдийг оруулчихж байгаа. А тэр аж ахуй нэгжүүд нь болохоор одоо мэддэхгүй ингээд үйл ажиллагаа явуулаад нөхөн сэргээлтийг ингээд алаад байдаг. Нэг иймэрхүү дүр зураг харагдаад байгаа юм л та. Тэгэхээр бид нар бол энэ шин ашигтмалтны хуулийг боловсчлон гүшүүн асуултад авъя.